Зөө систер тавтай морил өнөөдөр ертөнцийн үүсэл гарлыг тайлбарлаж болохыг нэгэн гайхалтай сэдвийн тухай ярив. За урд хүртний дугааруудаас юугаараа онцлог вэ гэхээр та энэхүү зүйлийг ойлгож мэдэж авснаар өдөр тутмын амьдралдаа хэрэгжүүлж болохоос гадна таныг үргэлж аз жаргалтай байлгаж чадах үйц мэдээллийг өгөх гэж байна. За өнөөдөр юуны тухай ярих вэ гэхээр баланс буюу тэнцвэрийн тухай ярина. Баланс гэдэгт болохоор нэмэх асах цэнэг. За одоо миний эсрэгцүүлэн хэлж байгаа бүх зүйл угтаа нэг гэдгийг ойлгоорой. Видеон дээрээ та нартай ингээд зургаар үзүүлчихье. Нэмэх асах цэнэг, хайр, гэрэл, эмэгтэй, эрэгтэй, yin yang, цагаан хар, бурхан чөтгөр. За эдгээр бүхий л зүйл бол яг угтаа нэг зүйл. Нэмэх нь хайр гэсэн үг, эмэгтэй нэр гэсэн үг, арга бэлгийн бэлэг тал буюу энэ тал нь гэсэн үг. Хар цагаанаар төлөвлөвөл цагаан өнгө гэсэн үг. За харин асах цэнэг бол гэрэл, эр тал, yang энерги буюу арга тал нь мөн хар өнгөө гэж ойлгож байна. За энергийн балансын үндсэн дээр аз жаргал гэдэг зүйл бий болдог ертөнцийн зохион байгуулалт байдаг байх нэ. Энэ эрэгтэй эмэгтэй хайр гэрэл гэсэн энэ балансыг хослуулж ийж бид нар аз жаргал гэдэг зүйлийг мэдрэх боломжтой болдог. Тэгвэл өнөөдөр тэр баланс буюу тэнцвэрийг хэрхэн хадгалж аз жаргал гэдэг зүйлийг мэдрэх тухай ярилцъя. Бидний амьдарч буй материаллыг ертөнц нэмэх асах цэнгийн үйлчлэлээр бий болсон. ертөнцийн бүхий л юмсын эдис бүхэнд нэмэх хасах цэнийг хоёлаа агуулгадж байгаа. Хасах цэнийг ихтэх үед бидэнд сөрөг мэдрэмжийг төрүүлж, нэмэх их үед эрэг мэдрэмжийг төрүүлдэг. За тэгвэл нэмэх хасах цэнийг үйлчлэлийг л мэдэрч буйгаа бид experience буюу туршлагажж байна гэж нэрлэдэг. За цэвэр бид буюу цэвэр ухамсар нь нэмэх цэнийг. Тэрхүү нэмэх цэнийг хасах цэнийг үгүй бол өөрийгөө нэмэх цэнийг гэдгийг мэдэх боломжгүй. Жишээ нь цагаан өнгийг бид хар өнгөтэй харьцуулж байж цагаан гэдгийг мэднэ. Хэрвээ зөвхөн цагаан өнгийн ертөнцийн оршоод хар өнгө оршдоггүй байсан бол бид нэр цагаан өнгө гэж нэрлж ойлгож чадахгүй түүнтэй яг ижилхэн. Өмнөх олон бичлэг дээрээ хүн гэдэг амьтан байтугай ухамсар гэдэг нэрийг одоо үүсгэсэн энэ зүйл нь зөвхөн ямарваа нэгэн зүйлийг харьцуулж байж өөрийгөө таньж мэдэж байна гэж ярьж байгаа. Нэмэх цэнийг бол хайр юм. Үүний үндсэн дээр хасах цэнийг үүссэн энэ бол мэдлэг. Бид мэдлэгээр дамжуулан өөрийгөө ойлгох, юмс үзэгдлийг ойлгох боломжтой болдог. Яг л одоо нар сар шиг үргэлжийн нартай байдаг бол бид ханахыг мартаж гэрэлд амьдарч буйгаа ойлгохоо болох байсантай адилхан. Гих мэтчлэн та ертөнцийн ямар ч үзэгдэлтэй энэхүү нэмэх хасах цэнгийн үйлчлэлийг жишин бодсон ч гаргалгааг нь олж чаднаа. Учир нь ертөнцийн бүхий л эдис энэхүү хоёр хүчний нөлөө агуулгадж энэ нөлөөгөөр бид нар амьдарч байгаа. За тэгэхээр бидний анхны төлөв жинхэнэ бид бол бүхнийг агуулгч хайр юм. Тэрхүү хайр гэх ганц ухамсар дотор ертөнцийн хязгааргүй олон зүйлс багтаж байгаа. Гэвч бүх зүйл байгаа юм бол бас бүх зүйл байхгүйтэй адилхан санагдана. Одоо та төсөөлөд үзээрэй. Хэрв таны хүсэл бүхэн тэр доороо биелдэг байсан бол бодохын төдийд бүх зүйл урт чинь биелэлээ болоод гараад ирдэг байсан бол бүх зүйл утгагүй, бүх зүйл танд байхгүйтэй адилхан тий. Бид ямарваа нэгэн зүйлийг хүсэж авч түүнээсээ аз жаргалыг мэдэрч байгаа учраас хүсэл төрж түүний төлөө явдаг ийм зарчим үйлчилдэг. Харин хүсхийн төдийд гарч ирдэг байсан бол бүх зүйл утгагүй. Хэрвээ танд бүх зүйл байдаг байсан бол бүх зүйл утгагүй байх байсан. Үүнийг бас өөрөөр буддизмын хоосон чанар гэдэг нь энэ байх. За хоосон гэдэг нь юу ч байхгүй юм бол мөн эсэргээрээ бүх зүйл байгаа гэсэн ойлголт юм. За нэмэх хасах гэдэг нь бол ерөөсөө л нэг зүйлийн хоёр талаа. Сайн муу зүйл гэж ойлгож болохгүй. Нэмхийг нь сайн, хасхыг нь муу гэж ойлгож болохгүй. Тиймдээ ч удаа хасхыг бол гэрэл буюу мэдлэг гэж хэлж байгаа. Тэрхүү гэрэл одоо хангалттай хэмжээнд цугларсан цагт тэрхүү мэдлэгтэй тэр хангалттай хэмжээнд цугларсан цагт бид гэгэрэл гэдэг тэр зүйлд хүрдэгэ гэж ярьж байгаа. За нэмэх цэнгийн хувьд юм байна. За тэгвэл хасах цэнийг бол тэрхүү бидэнд өөрийгөө таних, мэдэх боломжийг олгогч мэдээж бидэнд бүх зүйл байгаа болохоор байгаагаа мэдэх боломжгүй байгаа. Тэгэхээр хасах цэнийг бол бид нэг зүйл ухтаа бид нэгдсэн нэг ухамсартай ертөнцид оршдог гэдгийг баг-багаар мэдрүүлэгч хэрэгсэл юм аа. Чи бол хайр, бид нэг ухамсар гэд хэлэхэд эхлээд бол гүнзгий ойлгож мэдрэхэд үнэхээр хэцүү. Учир нь бид нар тэр мэдэж байгаа аялал дундаа явж байгаа учраас хасах цэнгийн дүр маш олон байдаг. Хасах цэнийг бидэнд нэмэх цэнгийг ойлгуулахдаа баг-багаар нээж өгдөг. ертөнцийн бүхий л ном, тохимол, шинжлэх ухааны олон салбар, урлаг, шашин гэх мэтчлэн зүйлс бол хасах цэнийг юм.
тэр хасах цэнэг эдгээр олон салбарууд юуг ойлгуулах гэдэг юм бэ гэхээр хайр буюу угтаа бид нар нэгэ гэдгийг ойлгуулах гэж байгаа. Энэ тогтолцоон дээр ер нь бол энэ амьдрал гэдэг нь явагдаад байгаамаа. Энийг өөрөөр юутай зүйрлж метафор хийж болох вэ гэхээр за одоо энэ бэлгийн эс байгаа штэ ганц том бөөрнхий яг л бидний одоо цэвэр ухамсар шиг оршин байдаг. Хүүхэд гэдэг зүйлийг одоо шинэ ертөнцийг үүсгэх чадвартай зүйл хэдий ч заавал эр бэлгийн эсийн үйлчлэлээр тэр хүүхэд үүсдэг. Гэхдээ тэр эм бэлгийн эс нь тэр олон эр бэлгийн эсээс аль нэгийг нь сонгож өөртөө оруулдаг гэж байгаа. Тэгэхээр бид тэр хасах цэнийг буюу өөрийгөө танин мэдэх салбар хасах цэнийг бас нэгэн дүр нь бол эго байхгүй юу? Тэр эгогоо хэрхэн өдөртөнж болоод тэр эгог ямархуу дүртэй зүйл байхыг бид нэр шийддэг. Тэгэхээр бид нэр тэр цэвэр хайр, тэр өндгөн эс гэж одоо зүйрлж хэлвэл бид нар ямар хасах цэнэг, ямар үйлчлэлээр тэр нэмэх цэнэг гэдгийг мэдээ шинэ ертөнц бүтээх вэ гэдгээ бид нэр өөрсдөө шийддэгэ гэсэн. За бидний тустай гэж бодож байгаа бод гал буюу хүн бүр өөр өөрийн салбар туршлагаар гагцхүү хөгжүүлэн энэ үйлчлэлтэй энэ нэмэх хасах цэнгийн үйлчлэлийг танин мэдэх гэж хором зогсохгүй өрнөж буй үйл явц хувьсэл бол энэ амьдрал юм аа гэж хэлж байгаа. Тэгэхээр одоо бодоод үзээрэй бид нар өөрсдөө тустай гэж бодоод байгаа одоо хүн бүр л өөрийнхөө замналаар өөрийнхөө эгогоор өөрийнхөө хайр гэдэг зүйлийг нэрлээд ойлгоод явж байгаа. Тэгэхээр яг л тэр нэг том big data шиг нэгэн ухамсарыг асар олон хязгааргүй олон талаас нь хөгжүүлж байгаа энэ үйл явц юм аа гэж хэл. Тэгээд дотохоор хязгааргүй олон талаас нь за тэгвэл нөгөө талаас нь бодоод үзээ л та хэрвээ бид нар төрөхтөөл одоо нэг ухамсартай хайр гэдэг зүйлийг ойлгож төрдөг байсан бол бид хувь хувийн хөгжил хийх шаардлага үүсэхгүй гэж. Миний оронд бусд нь хөгжүүлчихнэ гэсэн бодлоор зүгээр оршсоор байгаад өөрийгөө танин мэдэж туршлагажих боломжгүй тэгээд хувьсэл явагдахгүй байсан. Тиймдээч бид нар одоо энэ 3D ертөнцид төрөхдөө энэ бүх мэдлэгийг мартаж төрдөг юм байна. Одоо энэ бүх зүйл нэгэ хайр гэж юу юм, эго гэж юу юм гэдгийг мэдхийн тулд үйл явц өрнөж байгаа. Тэгэхээр бид нар мэддэг тэр мартсан зүйлээс санах гад явж байгаа энэ аялал бол энэ хүний амьдрал юм. Хасах цэнэг бол маш олон дүртэй, үүнд зовлон, эго, асуудал, бэрхшээл, өвчин гэх олон нэр байдаг. Энэ хасах цэнэг бол ийм маш олон тийм сөрөг байдлаар мэдрэгдээд байгаа тэр олон дүрээр илэрдэг. Аз жаргалыг мэдэрч одоо цагтаа оршиж чаддгүй шалтгаан бол хасах цэнийг тэр олон дүрийг өөрийгөө гэж бодох, түүнд итгэж одоо гүн орох өөрийгөө нөгөө нэмэх цэник гэдгээ мартах, хасах цэник бол өөрийгөө танин мэдэх хэрэглүүр гэдгийг мартаж балансаа алдаж эхэлдэг хүмүүс. Тэснэрээ юу болдог вэ гэхээр хасах цэнигээ үзий хадаад эхэлдэг. Үзий хадах үед илэрч байгаа тэр сөрөг мэдрэмжийг дарахын тулд бид олон янзаар өөрийгөө сатааруулж эхэлнэ. Байд суух газар олж яддаг, жишээ нь хоол их идэх, мансуурах, хүнтэй муудалцах, хит их мэдлэг мэдээлэл цуглуулж номонд орох, номын цагаан солиод тусчлаа гэж ярьдаг. Ямар нэгэн салбарт одоо бүр хит балансаа алдаж орох ном байна уу, мансууруулах бодис байна уу, бидний нэрлэгээр сайн гинөө, муу гинөө, аль нэгэн зүйлийн баланс алдагтахаар л ерөөсөө л тэр аз жаргал гэдэг зүйлийг мэдэрхээ болоод энэ амьдралын утга учраа алдаад байгаа. За өөрийнхөө зайлшгүй үнэн хэсэг болох хасах цэнийг нэг илрэл болох эгогоо устгах дарах гэж оролт санаараа энерги хизээж устдаггүй зөвхөн хувирдаг эго гэж муу гэж бодоод байгаа зүйлийг бид нар устгах дарах ямар ч боломжгүй зүгээр тэрийг мэдлэг гэдэг тал руу нь эгогоо таньж мэдэж жинхэнэ өөрийгөө таньж мэдж байгаа хүч юм байна тэр зүйл рүү хувиргах боломжтой гэсэн. Тэгэхээр бид нар бол энийг хизээж дарж зогсоож чадахгүй. Сайн муу гэсэн ойлголт бол зөвхөн бидний бодолд байдаг. Арх бол муу, ус бол сайн гэсэн тодорхойлолт зөвхөн бидний итгэл үнэмшил тэр програмчлалаас шалтгаалсан бодолд оршдог ойлголтууд гагцгүй биднийхээр бол ямар ч сайн, ундаа идэ, үйлдэл, үг хэллэгийн баланс алдагдах үед хасах цэнийг нь одоо давмгайлж бидний нэрлэлтгээр тэр муу гэсэн зүйл рүү орчоод байгаа шүү. За тэгвэл тэрхүү хасах цэнийг бүрэн таньснаар бид балансаа барьж жинхэнэ хайр гэх өөртөөгөө уулзахад амархан болно. Энд одоо тэр романтик дурлалын тухай яриаггүй. Бид нэр тэр дурлалаас авж байгаа гой сайхан мэдрэмж бол зөвхөн хайрын бас нэг хүчүүхэн хэсэг ээ. Тэгэхээр энэ хайр гэдэг бол бидний яг одоогийн энэ оюун ухаанаараа бүрэн таних боломжгүй тийм хязгааргүй зүйл байна гэж. Энийг одоо баг багаар таних гад явж байгаа энэ сүнсний аяллыг хийж байгаа махан биеинд түр оршиж байгаа энэ бод галууд юм аа гэж тайлбарлагдж байгаа. За бидний удирдуулж
Сүрэн мэдрэмж өгч буй зүйлс бүгд зүгээр л бидний ойлгоогүй, ойлгож амжаагүй, хараахан тэр хүрээгүй зүйлс байдаг. Тэгэхээр өнөөдөр үүний бүгдээрээ баланс буюу тэнцвэр гэх зүйлээр дамжуулан ойлгож харах өнцгөөд хэлье. ертөнцийн нэмэг хасах цэник буюу арга билег ойлголттой одоо яг ижил non duality ба duality гэсэн хоёр ойлголт байдаг. Энэ non-duality-г нь ерөөсөө нэмэх цэнэг, duality-г нь хасах цэнэгээд ойлгоцоход болно. Non-duality нь ямар үзэл юм бэ гэхээр бид бүгд нэг, харин duality нь бид бүгд тус тустай гэсэн ойлголт. Өөрөөр бол үүнийг non-duality-ийн сүнслэг харах өнцөг, бид нэгэн ухамсартай, нөгөөх харах өнцөг буюу duality-г нь эго буюу бие махбод оюун санааны харах өнцөг гэж ойлгож болно. Ягаад энийг товтгож шилжиж байгаа юм бэ гэхээр одоо сүнслэг ойлголтод бол энэ хоёр ойлголтыг маш ихээр ярьдаг. Өмнө нь одоо дайн дажингийн тэр үед бол ихэнх одоо коллектив ухамсар буюу дийлэн хүмүүсийн ухамсарын түвшин харах өнцөг нь юу вэ гэхээр тэр duality буюу эгоны өнцгөр хараад бие бинийгаа тэгж дайн хийж амар амгалан байдал ирэхгүй physically бүр бие бинийгаа маш их юм устгаж байсан үеуд байгаа. Тэр үеийг бол одоо duality те бүх зүйлийг хар эсвэл цагаан, сайн эсвэл муу, дайсан эсвэл найз гэж ингэ хардаг байсан. Тэр үеийг хэлж байгаа. Харин non duality бол одоо бидний баг багаар шилжин явж байгаа тэр бид бүгд нэг ухамсар юм а гэдэг тэр үзэл санаа юм. Яг энэ хоёр үзэл санааны балансыг олж энэ аз жаргал гэдэг зүйлийг мэдэрч хайр мэдлэг гэх хоёр зүйлийн балансыг олох дээр энэ одоо бидний яг энэ 3D сурах хэвээр хичээл юм байлээ. За энэ хоёр харах өнцөг хоёлоо зөв. Тэрийг ойлгох хэрэгтэй. Бид нар сүнс хизээч өгөхгүй мөнхийн оршихуу гэдэг нь үнэн. Нөгөө түгээр бие мах бодийн талаас бол түр оршин байгаа. Яг одоо бодтойр 5 метрхүүгээр дамжин мэдрэгдэж буй зүйлс салангат санагдаж байгаа нь бас үнэн байхгүй юу? Бид сүнсний сэрэлтийн өмнө амьдралыг зөвхөн тэр duality буюу эгоны өнцгөөс хардаг. Тэр үед балансаа алдсан байдаг. Амьдрал яг л зөвхөн өрсөлдөөн те амьд үлдэхийн төлөөх тэмцэл шиг санагддаг. Хохироол, унаал, босоол, зовоол бүх зүйл шудраг бус мэт санагддаг. Тэр өнцөг бол энэ duality буюу эгоны өнцөг. Харин сүнсний сэрэлтийн дараагаас болохоор яаж харж эхэлдэг вэ гэхээр сүнслэг байдал ба эсвэл хувь хүний хөгжил дээр анхаарад эрчимтэй 3-5 жил явхад сүнслэг эго хүнд үүсэж эхэлдэг. Тэр нь болохоор энэ бүх амьдралыг тэр non duality гэдэг өнцгөр харах гэдэг. Бид нэр тэр non duality гэдэг өнцгөр хизээ бүрэн харж чадахгүй гэхээр зөвхөн одоо энэ физик бие алга болох үед өөхөх үед л харж чадна. Тэрнээс наан бол одоо энэ махан бие оршоод бид нэр энэ 3D сурах ёстой хичээл аваад явж байгаа энэ үед бол хэрвээ бид нэр тэр сүнслэг эгоогоо хөгжүүлээд бүх зүйлийг тэр non duality гэдэг өнцгөөс харах гэж оролдох юм бол бидний физик биеийн оюун санаа гэж нэрлэдэг байгаа тэр тархинаас үүсэж байгаа эго гэдэг зүйлийн баланс алдагдаж бид энэ 3D амьдралаа маш их бас л яг адилхан duality буюу эгогоор өдөртөөлөгдөж байгаатай адилхан зовох болно тий. Амьдралын бүх зүйл нэг гэсэн ганцхан өнцгөр харах гэж хичээж эхэлнэ. Энэ сүнслэг эго хөгжих үед жишээ нь сүнслэг байдал хөө хүний чиглэлээр олж авсан мэдлэгээ хит их дагах те бусдад тулгах яг тэдгээр мэдлэг дээр суйрлаж үйлдэл хийхгүй байх. Олж авсан мэдлэг дээрээ бид нэр үйлдэл хийснээрээ яг тэр мэдлэг үнэн мэдлэг тувирч тэр бидний сүнсэнд гэрэл алган хадгалагдчихийдэг. Үйлдэл хийгээгүй үед бол тэр зөвхөн сүнслэг эгог хөгжүүлэх тэр хоосон бодол санааг төрүүлэгч болж хувирж идэг байхгүй. Тэгэхээр бүх зүйл угтаа нэг энэ бодит амьдрал бол хуурмаг гэж бодож эхэлдэг гэсэн. Тэгснээр бие махбодын мэдрэх ёстой тэр уур, уйлах, гутрах гэх мэт сөрөг сэтгэл хөдлөлүүдээ хүн дарах гэж зүхтаах, оролдлого хийж эхэлдэг. Тэгэл бидний нөгөө яриад байдаг The Dark Night of the Soul. Энэ нь юу юм бэ гэхээр нөгөө сүнсний хамгийн харанхуй шин. Уул нь бас яг энэ зүйлийг хүсээгүй байсан. Тэгээ өөрөөхөө тэр хүний мэдрэх ёстой сүрэн мэдрэмжүүдийг дарж тэндээс цухтаах гэж оролдож эхэлснээр эдгээр тэр Dark Night of the Soul тэр ганцаардал харанхуй нөхрөө орсон мэт гацсан мэт тэр мэдрэмжүүд үүсэж эхэлдэг. За тэгэхээр энэ сөрөг сэтгэл хөдлөлүүдийг яагаад мэдрэх ёстой юм бэ гэхээр тэр сөрөг сэтгэл хөдлөлүүд буюу тэр хасах сөрөг талууд байж иж буцаагаад бид нэр тэр нэмэх рүүгээ чиглүүлэгддэг байх нь штэ. За тэгвэл энэ зөвхөн бүгдийг нэг гэдэг өнцгөр яагаад харж болохгүй юм бэ байж байгаараа манайхаа энэхүү ертөнцийн зохион байгуулалт энэхүү ертөнцийг бүтээгч ухамсар хизээж алдаа гаргадаг. Хэрэв би зөвхөн сүнслэг байдал дээр төвлөрөөд байвал энэ физик биеийг олж
төрсний утга учир гэж байхгүй болно шүү дээ. Тэгэхээр ертөнц алдаа гаргадгүй, энэ бүтээгч алдаа гаргадгүй гэж хэллээ. Бид нар энэ физик бие орж энэ оюун ухаан гэдэг зүйлээр туршлагаж учиртай байсан учраас энэ бүхэн бүтээгдсэн байж таараа. Үүн дээр нэгэн жишээ хэлье. Та уур хилэнг дарах тухай 1000 ном уншлаа гэд уурлах ямар байдаг тухай хүнээр хэлүүллээгээд өөрөө л түүнийг оюун ухаанаасаа ургуулan гаргаж физик бие дээрээ мэдрэхгүй бол хизээч үүнийг хэрхэн балансжуулж уураа хэрхэн илэрхийлэх, энэ уур гэдэг мэдрэмж ямар байдаг, уураа зөв тайлж мэдэрч сурснаар үүний дараа энэ балансыг олж сурснаар ямар аз жаргал, ямар эерэг мэдрэмж ирдэг, өөрийгөө яалж дийлж сурснаар ямар аз жаргал ирдэг вэ гэдгийг бид нар хизээж мэдэрч чадахгүй. Яг жинхнээсээ уурлаагүй цагт энэ бол номноос уншаад сурах боломжгүй зүйлээ гэсэн. Тэгэхээр энэ физик бие гэдэг зүйл байдаг бахна. За тэгэхээр бүх зүйлийг сүнслэг талаас мөн оюун ухааны буюу оюун ухаан гэдэг бол таны хасах зэник гэж ойлгох хэрэгтэй. Эгоныхаа талаас харж байх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө нэмэх буюу тэр сүнслэг тал, хасах буюу эгоны талаас л хараад ах хэрэгтэй. Эго оюун ухаан хоёр бол яг нэг зүйл. Учир нь оюун ухаан гэдэг зүйл л эго гэдэг зүйлийг бүтээдэг. Тэрнээс бидний сүнс тэр эго гэдэг зүйлийг бүтээдэг. Эгоны өнцгөөс яаж харж байгаа вэ гэхээр эхлээд эгогоо маш сайн таньж мэдэж түүнтэй тэмцэлтгээ зогсоох хэрэгтэй. Бидний эго буюу тэр хасах талыг бид хэрхэн хувирдгийг ажиглаж хэрэгтэй үед түүнийг ашиглан өгүүлдэл хийж таньж мэдэж хэрэглэж чаддаг болох хэрэгтэй. Хүмүүс сүнслэг байдлыг судлаад ойлгоод ирэхээрээ эго нь хөвчлэн сүнслэг эго болж эхэлдэг. Тэр үед одоо ямар шинж тэмдэг илэрдэг вэ гэхээр би хүмүүсийн мэдэхгүй зүйлийг мэдчихлээ те. Хүмүүс над шиг өнцгөр амьдралыг харж чадахгүй байна. Энэ хүн жоохон гэгээрээд өгөөсэй гэх мэт. Дээрээс нь заавал өөрийн ойлголтоор бидгийг одоо дарамтлах те, заавал ойлгуулах гэж дайрах, хүмүүсийн эгог үзээ ядах те, хүмүүсийг сүнслэг эгоны нүдээр өнцгөр шүүмжилж эхэлдэг. Энэ хүн одоо сүнслэг биш байна. Одоо энэ хүн одоо нүгэл үлдээд яваад байна да гэх мэтчлэн. Тэр шинж тэмдэг илэрч ивэл одоо та аль хэдийн сүнслэг эгогоо хөгжүүлээд эхэлсэн байна гэсэн үг. Өмнө нь таны эго илүү хүмүүс бусадтай өрсөлдөх, атаархах, хардах гэх мэттэй илүү одоо тийм физик талаас бие мах бод дээр тулгуурсан талаас таны эго ажилтдаг байсан бол одоо зүгээр хувраад илүү сүнслэг эго болсон буюу илүү ухамсарыг нь шүүмжлээд эхэлтгэе л гэсэн үг. Тэгэхээр энэ бол одоо эгогоо бүрэнд таньж чадаагүй зүгээр хувиргацсан байгаа гэсэн үг. Энэ сүнслэг эгон дээр юуг ойлгох шаардлагатай вэ гэхээр тэрхүү бидний шүүмжлээд байгаа хүмүүс бол үндэ тэр хүн өөрийнхөө ухамсарын түвшнөр тэ өөрийнхөө л харах өнцгөр буюу танаас арай өөр байдлаар бидний цаана тэр орших ухамсарыг хөгжүүлж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэр хүний хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Бүгдээрээ адилхан байвал тэр хязгааргүй олон талаас нэг ухамсараа хөгжүүлж чадахгүй шүү дээ. Тэгэхээр заавал бид нар угаасаа ялгаатай байдаг. Яг адилхан хэрнээ угаасаа бас нөгөө талаараа ялгаатай байдаг. Тэгэхээр та бол мөнхийн оршихуй буюу тэр нэгэн ухамсар түүнээс салсан сүнс буюу нэмэх цэник. Таныг тэрхүү ухамсар гэдгийг ойлгуулан өөрийгөө таних, мэдэх боломж олгож байгаа зүйл бол таны оюун ухаан буюу тэр хасах цэник, эго гэсэн үг. Харин махан бие бол эдгээр бүхнийг туршлагажих боломж олгож байгаа машин. Бидний унж аваа машин. Одоо энэ сүнс оюун ухааны хоёрыг нэг цэгт уул зуурж нэгдүүлж тэргүүр ингэж туршлагажиж experience хийх боломжийг олгож байгаа төр хэрглэж байгаа хоол хүнсээр түлшээ хийдэг биоробот гэсэн үг. Бид нар бол энэ 3D ертөнцид нэг 3 зүйлийн зохицуулж оршоод байгаа. 3D ертөнцөөсөө салаад явхаараа бид нар сүнс тэр оршихуй болж хувирдаг. Яг цэвэр энэ 3D ертөнцид одоо юуны зохицуулж оршоод байгаа вэ гэхээр mind body soul буюу оюун ухаан, бие махбод, сүнс. Тэгэхээр mind body soul гэсэн 3 зүйлийн цогц дээр энэ 3D амьдрал оршиж байна. Энэхүү цогц зүйлийн балансыг олж амьдрснаар бид аз жаргалтайгаар өөрийгөө танин мэдэх боломжтой болж байна. Одоо энэхүү балансыг хэрхэн олох тухай ярихын тулд биеийн энергийн 7 хүрд дээр заавал тайлбарлах шаардлагатай бичлэгээ үзээд яваарай манайхаа. Хүний биеийн доод 3 хүрд бол оюун ухаан буюу эготой холбогдож байдаг. Харин дээд 3 хүрд бол цэвэр ухамсар тэр сүнслэг байдалтай холбогддог 3 хүрд байдаг.
Голын ганцхан хүрд бол оюун ухаан буюу эго ба бидний дээд тухамсар хоёрыг холбогч гүүр хүрд болж идэг. Тэгэхээр хамгийн чухал хүрд нь бол энэ зүрхэн хүрд агна штэ. Олон зүйл дээр зүрхэн хүрд зүрхэн тарина гэж сонсож байсан бах. Бүхий л одоо сүнслэг багш нар зүрхэн хүрдээ нээлттэй байх тухай ярьдаг. Мөн бид зүрхээрээ сонсдгийг ойлгоё гэж одоо олон бичлэг дээр ярьдаг шүү дээ. Тэрний учир энэхүү гүүр болсон хүрд маань блоктэй эсвэл тэнцвэр нь алдагдсан үед доод 3 хүрднээс дамжин ирж буй энерги тэр дээд 3 хүрд рүү чөлөөтэй дамжих боломжгүй болж бидний тэр алсын хараа, хүсэл, тэмүүлэл, зүүн совин одоо энэ амьдралын утга учир гээд яг тэр жинхэнэ аз жаргалыг өгөөд байгаа тэр бүх зүйл хаагдаж буруугаар иргэдэг. Тэгэхээр тэр доод 3 хүрдний тухай болохоор дандаа нэг юм улаан, улбар шар гэсэн 3 юм хөнгөнд хараалагддээ штэ тий. Тэгэхээр энэ 3 хүрд эготой холбогддог. Энэ 3 хүрднээс л тэр уур, уцаар, айдас гэдэг тэр зүйл ирдэг. За тэгээд мөн нөгөө түгээр юу вэ гэхээр энэ 3 хүрдээр дамжуулан бид нар энэ байгаль дэлхийгээсээ энерги авч идэг. Хөл нүцгэн алхахтай байгаль дэлхийтэйгээ илүү ойрхон байгаа үедээ уурлах нь битгий хэл сайхан тайвшраад, оршоод нэг тийм гоё ухамсар нэгдээд ухамсартай болж эхэлдэг штэ тий. Бид нар байгальтайгаа холбогдож ойр байх үед энэ доотлын 3 чакра маш тэнцвэртэй болсноороо эгогоор өдөрдүүлэхгүй байх те оюун ухаантай холбогдогч 3 хүрд маань цэвэрлэгдэж үүнийг дагаад бидний тарих тэр эго маань хүртэл балансыг олж илүү тэнцвэртэй сайхан бодол санаа зэгцтэй сэтгэх тэр боломжууд нэгдэж идэг. За тэгээд энэ 3 хүрд маань сэнэглэддээд ирэхэд за юмсыг тэгж хайрлж зүрхэн хүрдээ тэнцвэржүүлж чадаагүй цагт бол энэ дээшээ энэ 3 хүрд рүү энерги чөлөөтэй урсахгүй. Тэгэхээр л бид нар тэр хоолой хүрд буюу өөрийгөө илэрхийлэх байдал те өөрийгөө хүнд зөвөр илэрхийлж чадахгүй үнэн байдлаа ярьж чадахгүй болох. За тэгээд тэр мэлмийн хүрд буюу зүүн совин алсын хараа зорилгыг хариуцдаг хүрд маань сайн төвчиж ажиллаж өгч чадахгүй. Яг тэр нөгөө дээд тухамсруудаас мэдээлэл орж ирж идэг тэр титэм хүрд бас ингэж зөвөр мэдээлэл авч чаналинг хийж чадахгүй байх нөхцөл байдал үүсдэг гэсэн. Доотлын 3 хүрд болох энэ эго оюун ухааныг хариуцдаг 3 хүрдэн дээр нэг сонирхолтой зүйл хэлвэл та нар анзаарч исэн бол одоо энэ бүхий л түргэн хоолны сүлжээ, Netflix тэ бид нарыг одоо нэлээд юм донтолтонд хүргэдэг зүйлсүүд бол юм улаан, улбар шар, дандаа шар өнгөтэй юм логог ашигладаг. Тэгэхээр угаасаа энэ 3 хүрдний маань хараалагддаг өнгө нь энэ 3 өнгө. Тэгээд тэр бидний оюун ухаан эго бол энэ 3 өнгө нь маш мэдрэг байдаг гэсэн үг. Энэ 3 өнгийг харахаар л дээд зэргийг итгэвчиж ажилтдаг байх нь шүү дээ тий. Тэгэхээр бидний оюун ухааныг удирдахад энэ 3 өнгө маш чухал үүрэгтэй байдаг учраас тэр түргэн хоолны сүлжээ ресторанууд, янз бүрийн одоо порн сайтууд мөн дээрэс нь үздэг платформуд одоо тий YouTube, Netflix энэ төр бол дандаа юм улаан өнгийг их ашигладаг. Энэ нь ч гэсэн цаагаар оюун ухааныг чинь базнаа, эгогийг чинь хөдөлгөж, өөрсдөндөө донтуулж, байнгын хараад болгоно гэсэн энэ санааг илэрхийлдэг. Мөн тэрүүгээрэж дамжуулаа яг тэр нь хэрэгждэг. Бид нар тэрэнд анзаарахгүй байдаг учраас ерөөсөө энэ доод 3 чакра буюу эго оюун ухаандаа тэр зүйлсээ сайн таньж мэдэж амжаагүй байгаа учраас байнгын удирдагдж тэр өнгөний одоо тэр өдөөлтөнд хүртэл маш амархан автаж орж ийна гэсэн үг. За энэ балансыг олж сайн таньж мэдхийн тулд баланс алдагдах үед яаж мэдрэгддгийг ойлгох хэрэгтэй. Жишээ нь баланс алдагдах үед бол уур, хардалт, шар хөдлөх, хит их хөөрөл гэх мэт дээр хэлсэн хоёр харах үндсийг хослуулахгүй аль нэг талаас нь хит их харах үед эдгээр мэдрэмж орж ирнэ. Тэгвэл балансаа хэрхэн олох вэ гэвэл сөрөг мэдрэмж илрэх үед түүнийг анзаарсан бол зүхтаах гэж эсвэл дарах гэж оролдохгүй байх. Уур хүрлээхэд сүнслэг эготой хүн түүнийг сарниулах гэж оролддог. Харин эгогоо сайн ойлгоогүй хүн түүнд өдөртүүлж зодоон зохион хийх, эд юмсыг эвдэж хайртай хүнийг гомдоох ийм үйлдэлүүдийг гаргадаг. Аль аль нь балансгүй байсан учраас сөрөг талтай тэр сүнслэгнүүдээр хитэх харсан ч сөрөг талтай, бие мах бодийн талаасаа харсан ч сөрөг талтай. Яагаад гэвэл энэ дээр ерөөсөө баланс гэдэг зүйл алдагдчихж байгаа учраас за ямар сөрөг талтай вэ гэхээр эгоны сөрөг тал их ойлгомжтой, угаасаа ойлгомжтой тий. Физик бие маш их асуудалд орно, эцсийн дүндээ одоо шоронд ч орж болно. Харин сүнслэг эготой хүний сөрөг тал их нуугдмал байдаг. Удаандаа илэрдэг учраас таньж мэдэх нь амаргүй байдаг. Одоо сүнслэг эго илрэх уураа дарах гэж оролдох үедээ махан биетэй хүн гэдгээ санаад тэр уур таны биед хэрхэн мэдрэгдэж байгааг ажиглаж
уйлмаар уйлуулад, хашгирмаар байвал хашгираад, дэрэнд нүрээ нагаал, хашгираал гадагшлуулах хэрэгтэй. Бидний биед мэдрэгдэж буй бүхий л сайн муу сэтгэл хөдлөл бол энергийн давтамж долгионоос өөр юу ч биш байхгүй юу? Уур гэдэг бол маш замбраагүй үйлзэл долгион төдий зүйл. Харин жаргалтай үеийн мэдрэмжүүд бол илүү тогтун, дээгүүр орших долгион ба эргэн тойрныхон бусад хүн амьтан эд зүйлс байгаль дэлхийгээс тэр ялгарч буй долгионтой ижил төстэй түүнтэй уялдаж чадаж байгаа тэр долгион юм. Танаас ялгарч байгаагаас гадна бусад бүх эд зүйлсээс ялгарч байгаа тэр долгионтой harmonize хийх буюу зохицож долгиолж чаддаг тэр долгион. За тэр зохицол явагдаж байгаа үед бид нэр жаргалтай эерэг мэдрэмжүүд орж ирж байгаа байхгүй юу? Зохицол нь орохгүй тий. Ууртай тэр амар замбраагүй долгион ч юм бол бусад эд зүйлс бол зүгээр нэг долгион тайван тогтун долгионыг өөртөөсөө ялгаруулж байгаа шүү дээ. Тийм болохоор тэр эд зүйлстэй өөрөөсөө ингээ хэрэлдээд байгаа. Жаргалтай байгаа хүн бол одоо орчноо сайн мэдэрч бүтээлж байдаг тий. Тэр эд юмсаас хүртэл жижигхэн зүйлсээс хүртэл тэр долгион давтамжтай нь ойролцоо долгионыг ялгаруулж байгаа учраас жижиг зүйлийн хүртэл гайхамшигыг олж харж чадаад тэндээс урам зориг аваад учир шалтгааныг нь ойлгоо урам бүтээлийг өөрөөсөө төрүүлж идэг. Харин ууртай байгаа хүн бол юмсыг эвдэлж сүйдэлж идэг те. Эд юмсын долгионтой хүртэл нийцэж чадахгүй байгаа байдал нь манифест болон гарч ирж байгааг бид нар одоо ууртай хүн юмаа эвдлэх үеийг харж байгаа байхгүй юу? Тэр нь ингээл ерөөсөө манифест энэ 3D манифест болоо гарч байгаа гэсэн. Тэгэл бид уураа анзаарах тэрхүү мэдэрч буй долгионыг ажиглаж чадсанаар энэ уурыг олон өнцгөр харж хэрхэн өөрөөсөө гадагшлуулах арга бүрэн ойлгох, ямар үед биеэр тань дуршлагжин гадагшилж болж байгааг мэдэрч ойлгож авах цаг хугацаа орон зайг үүсгэж чадаж байгаа юм. Уурыг одоо барьж авч тэр долгионыг бүрэн ойлгох цаг хугацаа орон зайг юу үүсгэж байгаа вэ гэвэл self awareness гэдэг зүйл үүсгэж байгаа. Өөрийгөө анзаарах. 1 2 дугаар нэгтэршлийн оршуунуудаас юугаараа ялгаатай юм бэ гэхээр энэ ухамсар маань 2 дахь нэгтэршлээсээ хөгжөөд self awareness гэдэг зүйлтэй болчиход байгаа хгүй хувьсаар агаад. Тэгэхээр тэр биднэрт хамгийн гол байгаа тэр хүч бол self awareness. Энэ юу вэ гэхээр бидний гүүр болдог тэр зүрхэн хүрд гэж ойлгох хэрэгтэй. Ерөөсөө тэр эго тэр сүнслэг байдал ухамсар хоёрыг холбогч гүүр энэ self awareness бол ерөөсөө тэр зүрхэн хүрдийг тэр аяар нь self awareness гэж өөрөөр нэрлэж байна. Бид ухамсартайгаар өөрийгөө болон бусад зүйлсийг анзаарч эхлэх үед хайрын нүдээр харж ойлгох уу эсвэл атаархсан дургуутснуудээр юмсыг харж ойлгох уу гэсэн сонголтыг хийх боломжтой болж байгаа байхгүй юу? Өмнөх бичлэгүүд дээр ярьжсэн negative уу positive polarity гэж хоёр туйлширлээ сонгодог гэжсэн тийм. За энэ хоёроос сонгох боломжтой болдог. Мэдээж бидэнд сонголт хийх дээрээ тул хүн бүр л хайр аз жаргалыг сонгоно штеп. Анзаарах байхгүй цагт таны оюун ухаан тархинд суусан байгаа програм байнгын сонголтыг хийх болно. Тэр анзаарах байхгүй бол танд ямар ихтгэл үнэмшилтэй, ямар сөрөг зүйлс байгаа нь тэргүүрээ л та удирдахтаа л явчихна л гэсэн үг. Харин тэр self awareness буюу зүрхэн хүрд тэр гүүр гэж нэрлэдэг байгаа зүйл нээлттэй байгаа үед бид нэр одоо бүх эд зүйлсд нэмэх цэник оршиж байгаа тийм мөн хасах цэник ч оршиж байгаа. Гэхдээ хасах гэдэг нь муу гэсэн үг биш. Бүх зүйлийн тэр уялдаа холбоог ойлгоод цаас тэр хан зүгээр нэг чулуунаас хүртэл тэрний нэмэгдсэн нэг буюу тэр хайрыг нь харж чаддаг гэсэн үг. Энэ бол ерөөсөө тийм романтик хайр те догдолж хайрлахын тухай биш. Тэр зүйл яагаад тэр оршин байгаа юм бэ? Энэ зүйл ямар сайхан тэнцвэртэйгээр энд оршин байна вэ гэдгийг ямар утга учиртай оршин байна вэ гэдгийг ойлгоно гэсэн. Ерөөсөө л энэ ухамсарыг ойлгож танин мэдэх үйл явц шүү дээ. Тэгэхээр бид нар бүх зүйлийг ойлгох шаардлагатай болж байгаа. За тэгээд ингээд програм ментор гэдээ ярихаар манай Soul Sister лөө олон хүмүүс миний амьдралын утга учир юу вэ? Үүнийг хэрхэн олох вэ гэж асууж байгаа. Тэгвэл одоо бүхий л хүн төрөлхтний утга учир бол энэ балансыг олж зурах. Тэгснээрээ бид нар амьдралын утга учирыг ойлгож байгаа. Тэрнээс тэр утга учир гэдэг бол зүгээр юм хайгдаад олцдог зүйл биш байгаа. Та тэрийг хайгаад байвал тэр чинь ч таних хайна. Тэгэхээр энэ баланс гэдэг зүйлийг олох, энэ баланс гэдэг зүйлийг байнгын practice буюу практик дээр ашиглаж сурах, сүнслэг байдал, оюун ухаан хоёрын балансыг олж сурахад л бид нар бүх зүйлийн утга учирыг тайлбарлах гээд байгаа. Тэгээд түнээс тэр амьдралын утга учир гэдэг зүйл нь өөрөө тань дээр ирээд угаасаа тэр бол байнга байж идэг байсан зүйл юм байна гэдгийг зүгээр ойлгох байхгүй юу. Тэрнээс энэ бол хайгаад хизэж олдохгүй шүү манайхаа. За юуны баланс вэ гэхээр энэхүү нэмэх хасах цэнгийн баланс. Өөрөөр хэлбэл хайр мэдлэг хоёрын балансыг болгоё. Хайр мэдлэг хоёрыг илүү их мэдхийг хүсвэл
Энэ бичлэгийг үзээрэй. За үүн дээр хэлдэгчлэн бид хайр гэж юу вэ гэдгийг ойлгох гэж тэрхүү бүх зүйлд агуулгах мөн чанарыг мэдлэг гэдэг зүйлээр дамжуулан 3D ертөнцид ойлгох гэж ирдэг. Тэгвэл гэгэрэлд хүрэх өөрийнхөө дээд бий болохын тулд бид хайр гэрлийн балансыг олж сурснаар тэвш төвшөнд очино гэж Рам материал дээр хэлсэн байдаг. Эго бол огт муу зүйл биш. Эго бол бидний хөдөлгөх хүч. Бид тэр жинхэнэ утга учир мөн чанараа мэдхэд чиглүүлдэг хүч гэдгийг л ойлгох хэрэгтэй. Бид эгог дарах, түүнийг устгах гэж оролдох үед эго зүгээр л дүрээ хувилах ш. Дөрөвний олон удаа ярьсан тэр сүнслэг эго л болчдөг. Сүнслэг хүмүүс эгоны балансыг олж чадалгүй, түүнийг бүрэн таньж мдэггүйс болоод олон шашны буруу урсгал, хүмүүсийг хохирох, өөрөө гацмал байдалд орох, сүнслэг байдлыг буруу ойлгоод өөр тийшээ явцдаг тийм олон үр дагаврууд гардаг. Тэгэхээр эгогоо хайрлая манайхаа, найзлий, ямар үед гарч ирж байна, ямар үед хөндөгдөж байгаа гаднаас нь ажиглаж ойлгох хэрэгтэй. За энэ бүхий сөрөг мэдрэмжүүд эгоноос үүсдэг гэж хэлсэн шүү дээ. Тэр сөрөг мэдрэмжүүдийг хэрхэн маш сайхан байдлаар ашиглаж болох вэ гэдэг тухай ярилцъя. Энэ бол балансын тухай шүү. Та өөрийнхөө бүх сөрөг сэтгэл хөдлөлийг балансыг олж сурах мөч хэмээн баярлах хэрэгтэй. Сөрөг сэтгэл хөдлөл үүсэх үед яаж анзаарах вэ гэхээр энэ нөгөө сөрөг сэтгэл хөдлөл ороод ирлээ. Энэ бол би балансыг олж сурах мөч штэ. Балансыг олсноор яах гээд байгаа? Бүх зүйлийн утга учирыг олох гээд байгаа. Нэмэх асах цэгийн үйлчлэлийг ойлгох гээд байгаа тийм. Нөгөө таны хайгаад байдаг амьдралын утга учир өөрөө ирэх гээд байгаа. Энэ балансыг олж сурснараа. За тэгэхээр манайхаа сөрөг сэтгэл хөдлөлийг баярлж хүлээж. Жишээ нь яаж болох вэ гэхээр нэг ажлын уулзалт боллоо тий. Таны бодсноос бүр хит удаа үргэлжилж эхлэе гэж бодъё. Яг тэр үед та өөдөн залхан төвчээр алдарна тий. За яг тэр төвчээр алдрах мөчөд би төвчээр алдж байна. За тэгвэл энийг яаж балансжуулж болох вэ гэж бодъё л та. Энэ төвчээр алдаад байгаа мэдрэмжийг. За би яг цагтаа оршие. Тэр төвчээр алдаад байгаа мэдрэмжээ эхлээд хүн анзаарчлаа. Self awareness буюу нөгөө зүрхэн үрдэн дээр аваад ирлээ. Тэгээ тэр анзаарах гүүрэн дээр аваад ирлээ шүү дээ. Эгоноосаа гаргаад тэр доотлын 3 хүрдэн дээр сөрөг мэдрэмж илрээл ерөөсө буцлаа л эхэлж байгаа байхгүй юу? Төвчээр алдраа, хуур уцаар хардалт бүгдээрээ сөргөөр мэдрэгд. Тэр 3 хүр дээр өдөртүүлэгдэх биш шууд зүрхэн үрдэн дээр аваад ирлээ. Self awareness анзаарчлаа. За тэгэнгүүт тэр дээд 3 хүр рүү хувиргая. Бид нэр тэр бүтээгчээс өгсөн бэлэг буюу яг энэ үед тэр imagination төсөөлөн бодох чадвар гэдэг зүйлийг ашиглах хэрэгтэй. За би энд биш хаана байвал би хамгийн аз жаргалтай байх байсан. Нэг сайхан далайн эрэг дээр наран чараа твтчихсэн бол та юу мэдрэх байсан те? Тэр үед юу мэдрэх байсан гэхээр нэг сайхан халуун дулаан мэдрэмж зүрхэн үрдрүүч ороод ирнэ штэ тий. Тэр self awareness гэдэг анзаарах гэдэг зүйл рүү чинь тэр сайхан халуун дулаан мэдрэмж ороод ирлээ. Тэгвэл би яг цагтаараа л энэ мэдрэмжээрээ бэжээ л та. Тэгэхээр таны нөгөө ажлын уулзалт чинь таны төвчээрийг алдгаа болж эхлээд та уйдгартай, гунигтай, яасан ядаргаатай ингэж бодохоо болоод эхэлнэ. Тэгэхээр л таны гүүр болсон self awareness тэр анзаарах болсон зүрхэн үрд чи ерөөсөө халуун талаа мэдрэмжээр дүүрээд эхэлж байгаа. Тэгэл та үүний дараа юу хийх хэрэгтэй вэ гэхээр тэр төвчээргүй байсан хэсэгтээ гол нь guilt буюу шаналлах хэрэггүй. Би ч ямар төвчээргүй байдал гаргаж ба. Ерөөсөө энэ биш. Тэр төвчээргүй байдал ирснээрээ та тэрийг анзаарч чадаад нөгөө сайхан халуун оронд байсан шиг сайхан дулаан, хайрын, эрен мэдрэмжийг зүрхэн үрдэн дээрээ авчирч чадсан. Энэ төвчээргүй байдал бол таныг баланс гэдэг зүйлийг practice хийх буюу дадлагжих боломжийг олгосон зүйлээ. Энэ сөрөг сэтгэл хөдлөл. Яг энэ өнцгөр л харах хэрэгтэй. Тэгвэл эго зовлон зэрэг сөрөг мэдрэмжүүдийг үүсгэждэг хасах цэнгийн жинхэнэ төлөв болгон мэдлэг рүү л хувирах хэрэгтэй гэсэн үг. Ерөөсө та тэгээд таниад мэдчихлээ шүү дээ. Энэ сөрөг мэдрэмж чинь ингэж ирээд тэрийг би ингэж хувиргаад те энэ эрэг мэдрэмж рүү ингэж хувиргаж болдог. Тэр эрэг мэдрэмж рүү хувиргаж чадсанаар нэмэх хасах хоёрын балансыг барьж сураад. Ерөөсө энэ ямар ч зүйлээс энэ балансыг барьж сураад байгаа гэдгээ ойлгоод та тэр сөрөг мэдрэмжийг ерөөсө мэдлэг рүү хувиргачихж байгаа гэсэн үг байхгүй. Тэр гэрэл рүү хувиргачихж байгаа. Би энэ мэдрэмжийг ингэж давж туулж болох юм байна. Энэ бол маш юм олон удаагийн дадлагаар илэрнэ. Мэдээж бид нар ингээд өдөр тутамдаа байнгын нэг дадлах чи та гэж бодож явж чадахгүй. Эхний удаа та өдөрт энийг 2-3 удаа л хийж чадах байх. Анзаарах тийм. Гэхдээ энэ анзаарах гэдэг бол үргэлж тэлж идэг. Тэгэл сүрэг сэтгэл хөдлөл мэдрэх болгондоо та сүүл рүүгээ энэ анзаараараа зүрхэн үр дээрээ мэдрээд барьж авч чадаад энийг тэнцвэржүүлээ сурна. Тэгэхээр таны тэр нөгөө амьдралын утга учир гэдэг зүйл чинь өөрөө л ороод ирнэ.
За энэ нь эго гэдэг зүйлтэйгээ найзлах, түүнийг ойлгох, түүний ачаар хайр гэж юу вэ? Бид бүгд нэг гэдэг ойлголтуудыг улам ухаарах гээд байгаа шүү гэдгийг л мэдэх энэ процесс юм шүү манайхаа. За тэгээд энэ сүнслэг эго хитэрсэн юм шиг байна гэд жоохон гацалтын байдалд ороо зөвхөн энэ тархиталгаа бодлондоо бүдрээд яваад байгаа сонсогч нартаа юу гэж зөвлөх вэ гэхээр grounding meditation гэж маш гоё бясалгал байдаг. Газардуулах meditation бясалгал гэж. Энэ бол маш их сайхан хэрэгтэй. Бясалгал намайг яг ингээд өөрийгөө жоохон ойлгохгүй, энэ амьдралын утга учираа олж чадахгүй, эдгээр ойлголтуудаа гүн ухаарч чадахгүй байсан үед маш их тусалсан. Яг энэ 3D материалын ертөнцийн хэрэгжүүлж, энэ подкастаа эхлэх, өөрийнхөө бусад ажил дээр ингээд төвлөрч чадах тэр хүчийг өгсөн гайхалтай бясалгал байгаа шүү. Тэгэхээр энэ нь яадаг бясалгал вэ гэхээр за мэдээж яг бясалгалаа хийх гээл нүдэн анаал сайхан амьсгаагаа гүн гүнзгий аваад суун тий нэг 3 удаа сайхан гүнзгий хамраараа аваад хамраараа гаргаад зүрхүү хүрдэн дээрээ төвлөрөөд эхлэх хэрэгтэй. За зүрхүү хүрдэн дээр төвлөрөх үед нөгөө өөрийгөө анзаарах ирж байгаа. За тэгээд энэ анзаарах тий энэ анзааргыг эхлүүлсний дараа 50 сайхан бясалгалын тэр төвшөнд ирсний дараа таны хөлийн 2 уулнаас эхлээд бат бүх үндэс одоо яг модны үндэс шиг ийм үндэс ургаад ерөөсөө газрын төв хүртэл энэ газрын бүхий л хөрсийг ингээ бүрхээд моддын үндэстэй хамт нийлээд бусад бүх хүний үндэстэй хамт нийлээд энэ газар руу өөрөө уусан шингэж энэ газар их дэлхийтэйгээ ойрхон байна гэдэг энэ мэдрэмжийг авахын тулд өөрийгөө сургаж байгаа энэ бясалгал бид нар энэ байгаль дэлхий гэдэг зүйлээс хэтэрхий холдсон байдаг. За энэ бясалгалыг ерөөсөө ингээ бодохын тулд би газардуулахтай байна. Миний одоо хөлийн уулнаас маш сайхан юм үндэс ургаад намайг тэнцвэржүүлж ийн гэдэг ингээ бодоод ингээ бясалгалахын тулд та бол одоо энэ балансыг олж байдаг аа. Тэгэхээр энэ бясалгалыг хийхин тулд л угаасаа та тэр хийж чадахгүй байгаа, давж гарч чадахгүй байгаа ажлууд яг ингээл нөгөө нэг юмаа бичээд сууя те өөрийгөө анзаарах нэмэгдүүлээ гэл ингээд чадахгүй нэг л газардуулахтай байж чадахгүй байгаа энэ ажлуудаа хийж эхэлдэг юм шүү. За дараагийнхаа дугааруудаар илүү сайхан гүнзгийрүүлээд ярина манайхаа. Subscribe тавчаа дараарай. Мөн дээрээс нь Instagram-да өнөөдрийн дугаартайгаа холбогдуулсан гой постуудыг оруулах болно. Soul Sister 11:11 дагаарай. Subscribe тавчаа дараарай. Баярлалаа.